За гемт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бол дэмжиж байгаа юм аа. Яагаад дэмжиж байгаа юм бэ гэхээр энэ хуулийг дагаад дахиад дөрвөн хууль удахгүй орж ирэх юм аа. Энэ кибер аюулгүй байдлын тухай хууль биднэрт одоо хамгийн их чухал байгаа юм. Энэ камержуулалтын үр дүнд нэгдүгээр гемт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх иргэдийн аюулгүй байдлыг хангах амар тайван амьдрах нөхцөлийг бүрдүүлэх ийм л зорилгоор одоо камержуулалт хийх гэж байгаа гэж ойлгож байна. Хоёрдугаар камержуулсны үр дүнд болов хулгай дээрм тангахай хүчин тэр гемт хэрэг нийгмийн хэвж хөрөнгө зөрчдөг зөрчлүүд авто тээврийн одоо осол аваар бодиттойгоор буурдаг аа. Ийм одоо судалгааны статистик байна гэж үзэж байгаа. Гуравдугаар би нэг зүйлийг хэлэх гээд байна л та. Энэ камержуулалттай холбоотой асуудал дээр битгий уус төржөө. Битгий хүний их яриа. Энэ Ваасан цогтын шүүх хяналтын байгууллагынхантай холбогдож энэ хонгилынхантай арх дар сууж мөнгө төгрөг өгч авч биеэ үнэлгч нартаа зугаацж лифтэнд очихынсаа асуудал бол энэ камержуулалт байсны үр дүн шүү. Шудраг иргэд энийг нийгмийн сүлжээнд гаргаж тавьсны үр дүн шүү. Энэ нөхрийн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нэр барьж энэ нөхрийн ерөнхийлөгчийн хамгийн газрын үнэлэх үзүүлж пропоз үзүүлж дураараа дөрвжээсэн асуудал бол энэ олон нийтийн анхаарал татсан нь бол камержуулалтын үр дүнд илэрсэн шүү. Тийм учраас энэ цагдаагийн байгууллага авилгатай тэмцэх газар ерөнхийлөгчийн тагнуулын ерөнхий газар зэрэг газрууд эрүүгийн хэрэг үүсгэж шалгаж байгаа юм. Үүний хүчинт хууль зөрчсөн энэ шүүх прокурор хэрэг захиалдаг ялалдаг энэ систем бод задарч байгаа юм. Тэгэхээр энэ бол бас гэмт хэргийн илэрүүлэлтэнд бол тодорхой нөлөөлж байгаа юм. Ямар нийгэмд амьдраад байна яа, яагаад ингэж байна гэдэг асуудал бол гэмт хэрэг хийж байгаа зөрчилдөг тэр дураараа авирлдаг хүмүүс бол хатуу байх ёстой юм. Дөрөвдүгээр харин энгийн иргэдээ хууль биелүүлээд явж байгаа нь хүмүүсээ энэ камерын сүлжээнд өртүүлж олон нийтийн нийгмийн сүлжээнд задлахгүй байх асуудлаа дараагийн оруулж ирэх дөрвөн хууль дээр нэлээд сайн оруулж өгөөрэй. Хуулийн зохицуулалтаа нэлээд сайн хийж өгөөрэй. Хүний эрхийг нэлээд сайн хамгаалж өгөөрэй. Яг хэрэгтэй шаардлагатай газар нь камера тавиарай. Үнэхээр нэг 60 мянган камер хэрэгтэй байна уу гэдгээ бас бодоорой гэж ингэж хэлэх гээд байгаа юм. Тэгээд энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа юм.